Сайн байна уу? SBS статистик сургалагч айл 7 хамаарлын шинжилгээ хичээл эхэлж байна. Хамаарлын шинжилгээ авч үзэхдээ тодорхой бус боловч ихээр ашиглагддаг арга ба тодорхой арга гэж хоёр ангилан авч үзнэ. Мөн хамаарлын шинжилгээг нэг төрөл гэж үздэг солилцлын шинжилгээ хий квадрат тестийг мөн үзэх болно. Хамаарлын шинжилгээ гэдэг нь хувьсгчид нь бие даасан шин чанартай юу эсвэл ямар нэгэн хамаарал байгаа эсхийг мэдхийн тулд хийдэг шинжилгээ юм. Хамаарлын шинжилгээг хэмжүүрийн төрлөөс нь хамааруулан 4 аргад хувааж авч үздэг. Энэ хичээлээр авч үзэх Pearson's корреляцийн шинжилгээ нь хоёр хувьсгчийн хооронд статистикийн хувьд ач холбогдол бүхий шугаман хамаарал бие эсэх шугаман хамаарлын хүч хэр их байна вэ гэдгийг шалгадаг шинжилгээ юм. Өмнөх 7-8 дугаар видео хүчинтэй ба найдвартай байдлын шинжүүрээр судалгаа авсан санал асуулга нь хэр үнэн зөв, нэгж хувьсгчүүд нь хэр нийцтэй байгаа шинжилсэн. Одооноос эхлээд хүчинтэй болон найдвартай байдал нь батлагдсан хувьсгчүүд хоорондын хамаарлыг шалган нэмэлт шинжилгээг шаардлагатай хэсгээ шийдвэрлэнэ. Өмнө фактор шинжилгээг хоёр хэлбэрээр шинжилгээгээр авч үзсэн бол үүнээс хамаарат хамаарлын шинжилгээг мөн адил хоёр хэлбэрт ангилан авч үзнэ. Тодорхой бус боловч ихээр ашиглагддаг арга, тодорхой арга гэсэн. Тодорхой бус боловч ихээр ашиглагддаг аргын хувьд нэгж хувьсгчүүдийн дунджаар шинэ хувьсгч үүсгэх аргаар хувьсгчудаа тооцоолсон бол энэ аргыг ашиглана. Энэ арга нь өгөгдлийн дунджаар шууд тооцоолдог учраас ойлгоход хялбар арга байгаа. Харин тодорхой арга нь фактор шинжилгээний хувьсгч хадгалах сонголтоор хувьсгчудаа тооцоолсон бол энэ аргыг хэрэглэнэ. Хэмжилтийн хувьд алдаагүй цэвэр фактор оноог ашигладаг арга үр дүн нарийн тодорхой гардаг байгаа. Ингээд эхлээд тодорхой бус боловч ихээр ашиглагддаг аргыг SPSS програм дээр хингэн тайлбарлаад явъя. Тодорхой бус боловч ихээр ашиглагддаг арга файлыг дуудана. За энэ файл нь сургалтын чанар, оюутны оролцоо, сурлагын амжилт гэсэн асуултуудыг нэгж хувьсгчдын дунджаар шинэ хувьсгч үүсгэх аргаар хувьсгчдыг тооцоолсон. Тэгээд хүчинтэй ба найдвартай байдлын шинжүүрээр хүчинтэй болон найдвартай байдал нь батлагдсан хувьсгчуд байгаа. За эдгээр хувьсгчдын хоорондын хамаарлыг нь шинжилж үзье. За ингээд анализныхын коррелат хэсэг рүү ба вариат хэсэг рүү орно. За бид нөр сургалтын чанарыг хэмжих нийт 6 хувьсгч байгаа. За мөн оюутны оролцоог хэмжих мөн 4 хувьсгч байгаа. За мөн сурлагын амжилтыг хэмжих 2 хувьсгч байгаа. Нийт 12 хувьсгчийн хоорондын хамаарлыг нь шалгаж үзэх болно. За ингээд энэ хичээл дээр Pearson's корреляцийн шинжилгээг авч үзнэ. 2 хувьсгчийн хооронд статистикээр ач холбогдол бүхий шугам хамаарал бие хэсгийг мөн шугам хамаарлын хүч хэр их байгааг нь шалгадаг ийм арга байгаа. За ингээд Pearson's чеклснийхэн дараа option хэсэг рүү орон mean and standard deviation хэсгийг чеклэн мөн энэ exclude cases pairwise-ыг мөн чеклснийхэн дараа continue дараа окей дарахад үр дүн гарах болно. За үүн дээр descriptive statistics гэсэн товсгч тус бүрийн тундаж стандарт хазайл төвийн тог харуулсан байна. За энэ дээр хувьсгч хоорондын хамаарлыг Pearson's хамаарлын коэффициентаар харуулсан байгаа. За тухайн хувьсгч хоорондоо хамааралтай байгаа эсэхийг бид харахтаа. За шуурхай олчлоо гэдэг ингээд давхцсан учраас эсвэл энэ дигналтсан энэ нэгээс нэг гэсэн энэ давхцсан учраас ингээд нэг гэж харсан байгаа. Энэс доошхийг харах уу эсвэл дээшхийг харах уу адилхан учраас бид нар энэ доотлын үр дүнг нь хар. За тэгэхээр шуурхай олчлгээ. За энэ шуурхай олчлгээтэй давхцсан учраас энийг харалгүйгээр чадварлаг боловсон хүчин гэсэн хувьсгч шуурхай олчлгээ гэсэн хувьсгчтай хамааралтай байна уу үгүй байна уу гэдгийг бид энэ significance-ээр харна. P value гэж нэрлэдэг байдаг. Ач холбогдлын төвшингээр хэмжинэ гэсэн үг. За энэ дээр тэг мянганы тэг буюу тэг зүүнний 5-аас баг гарсан байгаа учраас чадварлаг боловсон хүчин гэсэн хувьсгч шуурхай олчлгээ гэсэн хувьсгчтай шууд хамааралтай байна гэж үзэж болно. За мөн ээлдэг
уян хатан бодлого гэсэн хувьсгч ч мөн шуурхай үйлчилгээтэй хоорондоо хамааралтай гарсан байна. За мөн сүүлийн үеийн тооны төхөөрөмж ч гэсэн мөн хамааралтай. За мөн сүүлийн үеийн тооны төхөөрөмж нь чадварлаг болсон хүчинтэй мөн хамааралтай, элдэг уян хатан бодлоготой ч мөн хамааралтай. Гэх мэтчлэн 5 тухтай байдал ч гэсэн мөн бүгд хамааралтай. Тэг мянганы тэг буюу тэг 105-аас баг. За мөн тэгвтэй байдал ч гэсэн мөн тэг мянганы тэг 5-аас баг. За ингээд бүгд тэг мянганы тэг буюу за мөн үнэлэмж ба таны мэдхүйн чадвар ч гэсэн мөн тэг мянганы 1 гэх мэтчлэн ингээд бүгд тэг 105-аас баг гарсан байна. За бүх хувьсгчид ач холбогдлын түвшин P тэг 105-аас бага байна. Өөрөөр хэлбэл бүх хувьсгчид хоорондоо хамааралтай гарсан байна гэж үзэж байна. Бүх хувьсгчид хоорондоо хамааралтай гэсэн үр дүнд орж байна. Одоо хамаарлын шинжилгээний тодорхой арга авч үзье. 7 дугаар хичээл тодорхой арга гэсэн файлыг дуудана. За энэ файл нь фактор шинжилгээний хувьсгч хадгалах аргаар хувьсгчдыг тооцоолсон байгаа. За эдгээр хувьсгчдыг хоорондоо хамааралтай эсгийг нь шинжилнэ гэсэн үг. Анализныхээ коррелат хэсэг, биовариац хэсэг рүү орно. За мөн түүний рүү нэгтэйгээ адилхан. За энэ сургалтын амжилтыг хэмжих 2 хувьсгч, сургалтын чанарыг хэмжих нийт 6 хувьсгч, мөн оюутны оролцоог хэмжих нийт 4 хувьсгч байгаа. Эдгээр нийт 12 хувьсгчийг variable гэсэн үг рүү оруулсны дараа Pearson нэг чиглэн. За ингээд option сонголтоос mean and standard deviation мөн exclude cases pairwise-ыг чиглэн контентны дараа окей дарахад үр дүн гарах болно. За үүн дээрээс харах юм бол descriptive statistic хэсэг дээр төрөөнөхтэй өөр mean буюу дундаж утга бүгд тэг гарсан байна. Энэ нь үнэн зөв шинжилгээ хийсний илрэл юм. За ингээд үүнээс харах юм бол хувьсгч хоорондын хамаарлыг Pearson-ы хамаарлын коэффициентээр харуулна. За өмнөх тодорхой бус арга дээр бүх хувьсгчүүдийн ач холбогдлын түвшин бол бүгд тэг 105-аас бага гарсан байгаа. За энэ дээрээс харах юм бол нийгэмд идэвхтэй байх чадвар, за зурхай үйлчилгээ мөн тэг 105-аас бага гарсан байна. За мөн эдгээр ч тэг 105-аас бага гарсан. Сүүлийн үеийн тоног төхөөрөмж мөн бага гарсан. Сурлагын амжилт ч гэсэн мөн тэг 105-аас сүүл сургуулийн дэмжлэг гэсэн хувьсгч мөн тэг 105-аас бага багштай харилцаа ч гэсэн мөн тэг. За энэ дээр багштай харилцаа тэг 105-аас багштай харилцаа болон 5 тухтай байдал 2 тэг 105-аас их гарсан байна. Хоорондоо хамааралгүй гэсэн үр дүнд хүрнэ гэсэн үг. 5 тухтай байдал ямар байгаагаас хамааран багштай харилцаа нь ямар нэгэн нөлөө үзүүлэхгүй гэсэн үр дүн гарсан байна гэсэн үг. За мөн асуудлыг шийдэх гэсэн хувьсгч нь мөн 5 тухтай байдал гэсэн хувьсгчтай мөн огт хамааралгүй гэсэн үр дүнд хүрчээ. За түрүүний тодорхой бус арга дээр бүгд хамааралтай гэж гарсан. Харин энэ арга дээр 5 тухтай байдал гэсэн хувьсгч нь асуудлыг шийдэх болон багштай харилцаа гэсэн хувьсгчтай хамааралгүй гэсэн ач холбогдлын төвшин эдгээр 2 хувьсгч нь ач холбогдлын төвшингоос давсан байна. Солилцлын шинжилгээ. За энэ дээр 7 солилцлын шинжилгээ файлыг дуудана. За өмнөх 4 дугаар хичээл солилцлын хүснэгт байгууллага хэсэгт авч үзсэн. Солилцлын шинжилгээ нь хамаарлын шинжилгээний нэг хэлбэр байгаа. Ялгаатай тал нь гэвэл харьцуулан шинжлэх хувьсгч нэрлсэн эсвэл эренбэлсэн хэмжүүрээр хэмжигдэж байх хэрэгтэй байдаг. Өөрөөр хэлбэл солилцлын шинжилгээ нь бүлгүүд тусбар бүлгүүдийн давтамжийн тархалтыг харьцуулахын тулд хийгддэг. Жишээ нь солилцлын шинжилгээ нь бүс нутаг мөн дахин худалдан авалтыг харьцуулахын зэрэгцээ хий квадрат тестээр үр дүнгийн ач холбогдлын түвшин шалгадаг байгаа. Хий квадрат тестээр
хувьсгчид хоорондын хамаарал байгаа эсэх, өөрөөр хэлбэл бүс нутаг болон дахин худалдан авалтын хооронд хамаарал байгаа эсэх, мөн төвөр нийцтэй эсэх бүлгүүдийн тархалт жигд хэсгийг шалгадаг байгаа. Ингээд бүс нутаг 1 болон бүс нутаг 2 ар утасны дахин худалдан авалтыг харьцуулж 2 бүс нутгийн дахин худалдан авалтын ялгаанд шинжилгээ хийж үзье. За хийхин тулд анализныхээ descriptive statistic cross tabs гэсэн рүү орно. За ингээд нэрлсэн хэмжүүр бүхий 2 хувьсгчийг харьцуулж байгаа учраас бүс нутгийг row хэсэг рүү, за дахин худалдан авалтыг column хэсэг рүү оруулан statistic цонх руу орон за chi-square-ыг чеклэн. За chi-square-ыг яагаад чеклэж байгаа вэ гэхээр ач холбогдлыг шалгахын тулд хэмжүүрийн хэлбэрээс нь хамаарат мөн энэ дээр сонголт хийн. Хэрвээ хэмжүүрийн хэлбэр нь нэрлсэн хэмжүүрээр хэмжигдсэн үед ламдаг чеклэн, бид ламдаг чеклэх байгаа. За мөн эренбэлсэн хэмжүүр байх тохиолдолд гаммаг чеклэн. За мөн интервал болон нэрлсэн хэмжүүрээр хэмжигдсэн үед бол этаг чеклдэг байгаа. За бид ламдаг чеклэх байгаа. За ингээд continue дарна. За мөн sales хэсэг рүү орон observed болон expected хэсгийг чеклэн. За мөн төврийн хувийг харахын тулд row болон column, за мөн total хэсгийг чеклэн continue дарахад болно. Ингээд OK дарахад үр дүн гарч ирэх байгаа. За үүн дээрээс төврийн тоо хувийг харуулсан байна. Нийт 325 төврөөс тоосон утга байхгүй. За эндээс солилцлын шинжилгээний үр дүн буюу бүс нутаг тус бүрийг дахин худалдан авалтын хувийг харьцуулсан байна. Бүс нутаг 1-ийн хувьд дахин худалдан авалт гэсэн 95.7, дахин худалдан авалт хийгээгүй 31.7. Төврийн 325 төврийн 63.4% нь байсан байна. За бүс нутаг 2-ын хувь дахин худалдан авалт хийсэн 4.3, дахин худалдан авалт хийгээгүй 68.3, 325 төврийн 36.6% байсан байна гэж үзэх нь. За энэ дээрээс солилцлын шинжилгээний дараа бүс нутгийн хоорондын ялгаа нь ач холбогдолтой гэж гарсан байна. P-ийн тэг 105-аас бага байна. Тийм учраас бүс нутаг хоорондоо ялгаа байна гэсэн үр дүнг эндээс үзэж болох нэ. За ингээд бүс нутаг тус бүр дахин худалдан авалтанд ялгаатай гэсэн үр дүнд төрсэн байна.